хөтөлбөр үргэлжилж байна. Монгол Улсын Засгийн Газрын 2016-аас 2020 оны хөтөлбөрийн хүрээнд төрийн өмчийн менежмент ба нийгмийн хариуцлага 2018 үдрлэгийг өнөөдөр зохион байгууллаа. Төрийн өмчүүд болон төрийн өмчийн оролцоотой компаниудын үйлчилгээг нэг цэгээс иргэдэд хүргэх, нийгмийн идэвхийг сайжруулах зорилготойгоор 70 орчим байгууллага оролцсон байна. Төрийн өмчийн удирдлага зохион байгуулалт эрхцөө орчимд тулгамдж байгаа асуудлууд түүнийг шийдвэрлэх арга замыг шийдвэрлэх талаар ярилцжээ. Монгол Улсын ерөнхий сайд удирдлагын үеэр хоёр асуудлыг чухалчлан илэрхийллээ. Хамгийн ихэнд аж ахуй нэгжүүдийн татварыг хөнгөвчлөх, уян хатан хандах, хоёр талд ашигтай байдлыг бий болгох, хоёрдугаард ажил хөдлөлийг арилгах ингэснээр Монгол Улсын эдийн засагт аажмаар сайжрах болно гэдгийг хэлсэн юм а. Тэгэхээр бид нар юун дээр анхаарах ёстой вэ гэвэл сахилах хариуцлах дэг журам дээр анхаарах ёстой. Зохион байгуулалтын дээр анхаарах ёстой. Эдийн засга аж ахуй нэгжээ өөдөн татах ёстой. Энэ ажлыг л одоо засгийн газар хийж хэрэгжүүлэхин төлөө зүтгэж ажиллаж байгаа гэдэг бас та бүхэнд хэлье гэж бодож байна. Ажилгүйд л ядуурл, архитлалт, гэмт хэрэг гэсэн энэ дөрвөн зүйл бол одоо бидний дайсан байгаамаа. Бид энэ дөрвөтэй тэмцэх ёстой юм байна. Энэ улс орны амьдрал ягаад уруудаа дороотаад байна? Ягаад ард түмний маань ажил амьдрал дэшөө дэвжихгүй байна гэдэг бол ерөөсөө ажилгүй байгаатай холбоотой. Ажилгүй хүн ядуурч таарна. Ядуу хүн яах вэ? Сэтгэлээр унах, архитар суух. Архитар суусан хүн яах вэ? Гэмт хэрэгт холбогдно. Тэгэхээр энэ ажилгүйд л ядуурл, архитлалт гэмт хэрэг гэдэг бол яг ихэд төрсэн ахトゥ шиг ингээд өрүүлээ хоорондоо холбоотой явж яддаг зүйл байна. Тийм учраас энэ дүрийг таслан зогсоо ёгол гэвэл бид нар бүгдээрээ ажилттай, орлоготой, амьдралтай байх хэрэгтэй. Хөдөлмөрийн хамт олон дотор амьдрах хэрэгтэй хүн. Дарагтай, зэрэгтэй нийгмийн дунд би хүн амьдрах хэрэгтэй байгаа. Өдөрлөгт автоврын үндэсний төв болон Монгол шуудын тэргуутай байгууллагууд оролцсон өөрсдийн үйл ажиллагааны чиг зорилго, шатаараадаа хийгдэх ажлаа танилцуулж, иргэдэд нэг цагийн үйлчлэгийг хүргэсэн байна. Монгол шуудын компани бол Монгол Улсын 21 аймаг, за одоо бүх сум, сүрэн газар өөрийн салбартаа шуудын үйлчлэгийг үзүүлэгч бол үндэсний одоо компани. За дэлхийн 200 гаруй орнтой шуудын солилц хамтарч ажилладаг. За өнөөдөр Монгол шуудын компани төрийн эмчийн менежмент нийгмийн ажиллагаа энэ экспод бол одоо оролцож байна. Оролцоод Монгол шуудын компани маань одоо өөрийнхөө үндсэн үйлчлэгчнүүдийг бол танилцуулж байна. За энэ жил бол Монгол шуудын компани бол ребрендинг хийсэн. За үйлчлэгээний одоо хэрэглэгчийн үйлчлэгээний стандартыг бол нэвтрүүлсэн. За ингээ өнгө төрхөө бас өөрчилсөн байгаа. За илүү одоо хэрэглэгч төвтэй одоо байгууллага болж байгаа гэдгээр илүү онцлогтой хэрэглэгчтэй дээдлсэн юм байгууллага болж байгаа гэдгээр онцлогтой энэ жилийн хувьд бол 1200 ажилчид маань бол үр бүтээлтэй ажилласны үр дүнд бол өнөөдөр тэрийг амжилттай удирдсаны үр дүнд өнөөдөр ийм амжилтанд хүрч байгаа юм аа. Ер нь зардалыг бууруулах, гаргаж байгаа бүтээгдэхүүний чанарыг сайжруулах, доо хэмжээг өсгөх. За уул уурхайн компанид бол хамгийн бас нэг чухал зүйл бол аюулгүй ажиллагаа хангах. Эрүүл инх одоо тэгээд хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны дүрм журмыг баримтлах асуудал бол хамгийн нэгдүгээр зүйл. Энэгээрэл бид бол онцлогтой. Шилжилт хөдөлгөөн Улсын хурлын гишүүн ганц тулах